хөдөлгөөний амгалаг альтхая. Энэ нүүрсний төр хорооны бүрэлдэхүүнд одоо ямар учир шалтгаанаар ингээд өөрчлөлт оруулад байна. Анх энэ Гочоогийн Гомболд гишүүн ахал сөрөөрөө байгуулагдаад ингээд явж байгаа. Тэгээс үлдэн Нямбаатар ахлаад за одоо Бэнкхоёр гишүүн ахлаад ингээд одоо ямар ч байсан ахлах дарга нар нь бол одоо хэд хэд удаа солигдчихлоо. Тэгээ өнөөдөр энэ байдлыг харах юм бол нүүрстэй холбоотой энэ асуудлыг одоо шүүх дачны сараар хойшлогдоод байгаа юм аа. Ингээ их хурал дээр шинэ батлагдсан хууль эрхлэгцэн хүрээнд энэ нээлттэй сонсголыг нэг үр дүнтэй одоо зохион байгуулад хийгээд өгмөр байна. Тэгээ ямар одоо учир шалтгаанаар ийм өөрчлөлтүүд ороод байна гэж. Тэгээ нүүрсний одоо хулгай хадалтай холбоотой юм чинь бол одоо ч хэрэгжиж байгаа биш үү дээ. 12-аас 16 онд нүүрсний асуудал яригдаад хэд хэдэн хүмүүс одоо ял аваад ингээд явж исэн. Дахиад одоо яригдаж байна. Ялангуяа энэ төрийн өмчөд Эрдэнэс 5 толгойтой холбоотой ер нь анх байгуулагдсан цаг одоо үе үеийн захирлууд нь хэрэг асуудалд холбогдсон. Зарим нь одоо гадаад зүгтээгээ гарцсан. Энэ биш гэж юм байсан санагдлагдаж байна. Их хурлын хамгийн газрын дарга байсан хүн шүү дээ. Тэгээ одоо гараа явдсан дээр үнийг нөгөө шуу ажиллагааны хүрээнд олж ирсэн нь олж ирээгүй юу. Тэгээ иймэрхүү байдал одоо байх юм. Тэгээ энд бол одоо энэ ээлжилж засаг барьж байсан, хамтарч барьж байсан энэ ардсан нам, ардын нам хоёр бол одоо аль аль нь руугаа бие биенрүүгээ чигээд байх юм. Энд байхгүй. Одоо бидний энэ уу юу юм парламентээс одоо 4-5 удаа сууж ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол нийт чинь одоо сайн мэдэн шүү дээ. Яг энэ 20 оноос байгуулагдаж ажиллаж байгаа их хурл засгийн газрын үед бол энэ авилгал хулгайтай холбоотой асуудлыг илрүүлэх, энд хариуцлага тооцох, энэ 24 оны сонгуулиас эхлээд ямар ч байлаа гэсэн төрийн эрх барих энэ дээд байгууллагад ажиллаж байгаа энэ хүмүүсүүдээс эхлээд ашиг сонирхол, авилгал, хулгайн аливаа юмд оролцохоо байх тэр хууль эрх зүйн одоо шин зохицуултууд хийцсэн ийм орчинд одоо бид нар ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд ийм учраас бол энэ нүүрсний асуудал дагсан энэ асуудлыг одоо нэг талд нь бүрэн шийдэх хэрэгтэй. Эртэр хэвлэл мэдээлэлээр хасах арга юм бол төр хорооны ахлагч Бэнкхоёр хурлаа хийж чадахгүй гишүүд нь одоо төр орооныхоо хуралд ирд суухгүй ийм одоо нөхцөл байдалтай байлаа шүү дээ. Ингэж болох гэж болохгүй шүү дээ. Бид нэр одоо оюуд толгоо, хөгжлийн банк энэ улс орны одоо амин жухал эрх шигт тулгумцсан ийм асуудлуудаар төр ороо байгуулад, ажлын хэсэг байгуулад ингээд бид нар одоо ажиллаж л байсан. Энд чинь орж ажиллаж байгаа хүмүүсүүд идэвхтэй санаачлагтай аливаа асуудалд одоо шударга ийм байр сууринаас хамдаа ажиллаж болдог шүү дээ. Яагаад одоо энэ төр хорооны гишүүд хуралдаа ирдэггүй юм? Төр хорооны даргаын одоо мэдээлснээр бол энэ нүүрсний тээвэртэй холбогдсон их хурлын гишүүд одоо төр хорооны гишүүд ингээд бохоо зарлаад эсэргүүцэл зарлаад ирэхгүй байна гэсэн. Энэ одоо ийм бодтой асуудал байна уу? Тэгээд аливаа нэг юм ерөөсөө бүр тодорхой болгоод нэлтээ урстай нь одоо нэг тал руу гарах хэрэгтэй байна шүү дээ. За цаг нь дууслаа. За эдийн засгийн байгаар нар цэдэн дамбын цэрэн бүнцэгч гэж хариулна. За. За Батар гүшүүний асуусан асуултанд хариулъя. За эхний тэр Гамбол гүшүүний ахалж исэн хяна шалгалтын төр хороо бол хяна шалгах төр хороо бол хилийн бомб төр ачаа нэвтрүүлэхтэй нэвтрүүлэхтэй холбоотой хүндрэлүүд гарч ирсэн. Энийн шалтгааныг тогтоох гол одоо зорилготой ийм хяна шалгах төр хороо ажиллаж байгаад тэгээж хяна шалгах төр хороо ажлынхаа тайланд тавиад ингээд төр хяна шалгах төр хорооны хороо хаагдсан. Ингээд дараа нь энэ хоёр гишүүний сайд тайдын ахалж байгаа хяналт шалгах төр хороо бол
энэ нүүрсний дээр нүүрс албаруулж байгаа төрийн өмчтэй компаниудтай холбоотой энэ асуудлуудыг одоо шалгах ийм одоо үндсэн зорилготой ийм хяналт төр ороо байгаа. Хоёулаа бол одоо тус тустай одоо тавьсан зорилготой ийм хяналт төр ороонууд байгаа маа. А ер нь бол зөвхөн яг хөө бүгд нүүрстэй холбоотой байгаа учраас нүүрс гэдэг нэг ийм ерөнхий одоо дээвэртэл байгаа болохоос дотроо бол энэ бол одоо бомбтын нэвтрүүлэх ажил яагаас автгийн. За тэр янз бүрийн наан цаан гарсан одоо зарим машин одоо нүүрсгүй сул машинд гарсан орсон гэдэг ийм асуудлууд байсныг бол тогтоох ажлыг бол шалтгааны тогтоохтой ажил бол Гамбол гишүүний хайж исэн төр ороо хялх төр ороо хийж исэн юм байна. За энэ саяын энэ Батэрдэн Жэ Батэрдэн гишүүнийг энэ хяналт төр ороонд оруулж байгаа энэ асуудал бол Нямбаатар сайд маань хотын дарга болж одоо явсантай холбоотойгоор энэ хяналт төр хороонд ажиллаж байсан гишүүдийн оронтой солирсон учраас энэ дээр одоо Жэ Батэрдэн гишүүн орж ажиллахаар болж байгаа юм аа. За энэ нэг зүйлийг бас онцгой анхааруулж хэлье. Бадмааны муугийн Батэрдэн гишүүн хэлж байгаа одоо маш зөвөө. Энэ төр хорооны бүрэлдэхүүнд орсон хүмүүс хуралдаа оролцож, ашиг сонирхлын зөрчилтөд ард түмэн хөсөө хүлээгээд байгаа энэ асуудлыг хилцгээс хойш суугаад байгаа юм шиг энэ парламентын нэр хүндийг ургаж ажиллахгүй. Тэр хүмүүсийг солих хэрэгтэй одоо. Өнөөдөр ингээд одоо солигдож байгаа шүү дээ, оруулж ирээд энэ төр хорооны дарга хэмбэлээ. Энэ хоёр Батумирийн энэ хоёр гишүүн одоо тэр хуралдаа ирдгүү саад очруулаад байгаа хүмүүсийг одоо солих хэрэгтэй. Тэгээ одоо энийг шуурхалах хэрэгтэй. Энэ ажил дээр онцгой анхаарч байна. Батэрдэн гишүүний хэлж байгаа шүүмжлэлд энэ туйлын зөвш хатуу сануулж хэлээ дээр олцохгүй байгаа хүмүүст. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Төмөр Тогогийн их төвшин Борхоогийн дэлгүр сайхан нарын урилгаар Дорногой аймгийн Сайн Шинж сумын Төмөр замын татах хэсгийн ашиглалтын хилцээний ажилтнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За эхэн мөндөд Төмөр замчид ажлын өндөр амжилт сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс хүсэн ерөөё. За одоо гонгорын дамжны гишүүн